Соёл урлагийн их сургуульд Ганбаяр багш албан ёсоор данстай хүн биш. Цагийн буюу гэрээгээр цинкэнд бүжгийг заадаг байсан. Төгсөх курсын 5 оюутан болон 3 дугаар курсын 11 оюутныг урд хөршид зуны амралтаар нь ажилуулад төлбөр болох 2 сая 400 мянган төгрөгийг өгнө гэж гэрээ байгуулсан. Байрлах байрыгын цаанаас тань хоол унд гих мэт бүх зардлыг хятадын компани хариуцна гэсэн ихэл гой залттай гэрээ. Бодит байдал дээр 16 оюутан очиход тэдний хятадын компани өөр нэг гэрээ чи түүнд яг л боолын хөдөлмөр шиг зүйл залт байсан гэж оюутнууд хэлсэн. Өглөө 6 цагт босч ажил нь үдэш бүжиглэн гих мэтэр хитрхи харьс гимээр залтууд байсан. Монголд гэрээ биднэртэй хийчээд яг хятадын гэрээгээр очиад гэрээтэй тулхах шал өөр байгаа байхгүй юу? Бид нар тэгээд бас зүгээр биш зүгээр ажиллаагүй. Өөрөө энд чи гэрээ хийчээд багшаа энэ хятадын гэрээ чинь өөр биш тэгэхээр та нар хятадын гэрээг явна. Тэгэхээр юу гэсэн үг тийм үстэ бид нар тайм хэцүү болж байгаа байхгүй юу? Хоёр гэрээ ухтсанаар асуудал дуусчихсангүй 9 сарын 1-нд хичээл эхэлчихсэн байхад соёл урлагийн их сургуулийн бүжгийн тэнхмийн 16 оюутан хичээл дээрсэнгүй өнөөх л хятадын компанид зарцлагдж байжээ. Тэнхэн болоо сургуулийн зөвөөс төгсөх ангийн оюутнуудыг улируулн сургах 3 дугаар дамжааны оюутнууд жилийн чөлөө олох шийдвэрийг гаргах төгсөн. Яагаад гэвэл өнөөх төлбөр болох 2 сая 400 мянган төгрөг өнөөдрийн хүртэл оюутнуудын гарт болон сургуулийн захиргааны дансанд шилжээгүй байна. Тэр орноор нь хүртэл явж үзсэн. Тэгээ баг үүдэс та нар баг явдаг газраараа яв. Би бол одоо юу ч одоо боломж байхгүй, төлж чадахгүй. Ер нь бол нэг жаахан нэг тийм одоо багшны одоо байх ёстой тэр ёс зүй тий. Ер нь юмд хандж байгаа хандлага энэ нь бол одоо маш хариуцлагагүй ийм одоо юм болж байгаа. Уг нь бас соёл урлагийн их сургуулийн захирхаа болон тэнхмийн удирдлагуудын зүгээс оюутнуудын эцэг гэх болон цингент бүжгийн цагийн багш Ганбаяр нарыг байцуулан 4-5 удаа хуралцсан. Эхэндээ Ганбаяр хэсэгхэн төвч энэ асуудлыг удахгүй шийднэ, оюутнуудын төлбөрийг шилжүүлнэ гэдэг байсан. Одоо бол ямар ч хил чимээгүй усанд хайсан чулуу шиг Ганбаяр багшд болчихсон. Оюутнуудыг чирэгдүүлсэн үйлдэлээ залруулахыг шаардсан нэгний өөдөөс явдаг газраар нь шийдүүлэх гэсэн тайлбарыг хэлсэн юм а. Тэг хийсэн хэд хэдэн удаагийн хурлаар бол ер нь бол цаад газар нь төлөөгүй юм уу эсвэл одоо Ганбаяр гэж өөрөө аваад үрцсэнийг бол ерөөс огт хэлэхгүй байгаа даа. А манай сургууль бол яг сургууль эцтэй 3 сар гомын идэж хар ажилд хөл гар нь мойно шиг шахсан оюутнууд хохирж үлдэх дээрээ тулчхаад байна. Хандаг газарт нь эцэг эхчүүд нь хандаж оюутнуудын гомдлыг шийдвэрлэнэ гэсэн. Сургуулийн захиргаанаас зохион байгуулж байгаа гих хитгүү үгэнд итгэж үр хүүхдээ харийн газарт боорсуулах вэ гэдэг болгоомжлол байхад буруутгахгүй цаг иржээ. Үндэсний мэдээ энэхүү асуудлыг хэрхэн шийдвэрснэг иргэн сурвалжлах болно.